Тэрний үтрээ нээгдэх үед би дэргэд нь байсан. Ээж нь, нөхөр нь, би болон Эрзинэн Бээлийтэй гарынхаа долоовор болон дунд хурууг тэрний үтрээнд бүхлээр нь оруулж яг л крант нээж байгаа юм шиг зөөлхөн эргүүлэнгээ бидэнтэй хайнга дуухан ярих эх баригч гээд бид бүгдээрээ тэнд байсан. Тэрээр хэдэн цагийн турш өвдсөндөө дөрвөн хөллөн мөлхөж хачин эвгүй дуугаар хоолойн гүнээс ёолон гараараа агаар самардан үе үе ордуу тавин орж байхад нь би дэргэд нь байсан. Тэрний үтрээ жирийн нэг ичимхий бэлгийн нүхээс археологийн хонгил, ариун хоолой, Венецийн суваг, чөлөөлөгдөхөө хүлээж буй бяцхан амь тээсэн гүн худагт хувилах тэр мөчид би дэргэд нь байсан. Тэрний үтрээний өнгө нь хэрхэн өөрчлөгдөхийг ч би харж зогссон. Чинэрсэн хар хөхөөс лойлын шүүсэг цайвар улаан, тэгснээ саарал дахь ягаанаас хүрэн улаан өнгөнд алгуурхан шилжсэнээ. Хөвөө ирэмгээр нь хөлс адил нэвчих цус улам хүчтэй түрэн наашлахад нүх сүв болгоноос нь урсах шар цагаан шингэн гээд нүж харагдаж байв. Эх баригч өөрийн эрхгүй халтраад байгаа гараа байн байн лавшруулан барьж тэрний үтрээн дээр дарах зуур нүхэн цаанаас хар үстэй хүүхдийн зулай цухуйн харагдав. Би ээж нь гээд бид бүгдээрээ түүний өөрийн эрхгүй хавчгаад байгаа хөлийг нь хамаг хүчээрээ дэлгэн бариад нөхөр нь түүнд хүчтэй сайн дүлээд өг гэж хэлээд нэг, хоёр, гурав хэмээн ширүүхэн тоолж байлаа. Бид тэрний үтрээг харсаар тэр газраас нь харцаа ч салгаж чадахгүй байсан юм. Учир нь бид үтрээгээ мартчихсан байж. Үтрээний талаарх сэтгэл дүгшил, бишрэл хүндэтгэлийн ядруухан байдлыг үүнээс өөрөөр яаж ч илэрхийлэх билээ дээ. Эмч гайхамшигын орны Алисад хүрэхэд үтрээ нь бүхий л чадлаараа дуулах дуурийн дуучны ам адил нээгдэхэд эхлээд толгой, унжсан саарал гар, гулцгансан бие нь бүхэлдээ бидний хөлөрсөн гар дээр агшин зуур унах тэр мөчид би дэргэд нь байсан. Эргэж хараад түүний үтрээтэй нүүр тулах дараагийн хоромд ч би тэнд л байсан. Эмч цус болсон гараараа түүний бүрэн нээгдэж, урагдаж харчихсан үтрээг нь тайван гэгчин оёж байхыг би харж зогссон. Намайг хараад зогсож байтал үтрээ нь гэнэтхэн л хүчтэй зохилох өргөн улаан зүрх болон хувирав. Зүрх золиос гаргаж чаддаг. Үтрээ ч үүнтэй адил. Зүрх уучилж бас өөрийгөө эмчилж чаддаг. Зүрх хэлбэрээ өөрчилж, биднийг дотогш нь нэвтрүүлж, биднийг гаргах гэж том болж тэлдэг. Үтрээ ч үүнтэй адил. Үтрээ бидний төлөө өвдөж, бидний төлөө өөрчлөгдөж, бидний төлөө үхэж, биднийг энэ гайхалтай ертөнцөд авчрахын тулд хамаг цусаа урсган хэцүү бүхнийг даван туулдгийг би тэр өрөөнд харсан юм. Тийм ээ. Би тэр өрөөнд байснаа хэзээ ч мартахгүй.